Самбай цануудчтай та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргье. Look TV та бүхэндээ 7 хоног болгон Европ руу зориулсан нэгэн подкастыг хүргэж байгаа. За энэ удаагийн зочноор ганху ах бид хоёрт маань коктейлийн гэж одоо нэрээрээ алдартай цом ах маань ирсэн байна. Хүн болгон коктейл цомоо гэж нэрлэдэг шүү дээ. Нэг хэсэг яг түншиг цомоо ус болсон явж байсан. Тэгээд дунд үедээ бас юнитэл цомоо ус. А бас. Одоо өнөөдөр Look TV болно да яа дээ. Ийм гоё аягтай болсон гурлаа. Энэ айгүй гоё. Энэ нэр би одоо зөндөө аяг хүмүүс энэ их дайггүй юм биш үү? Хүүхдтэй аваад өчмөр хүүхдтэй аваад өчмөр тийм. Ахгүй ахын явах юм бэ. Манай ахын нэг гоё юм байт юм л да. Нэг түншигийн одоо брэнд шүүгчтэй. Тэгээд ингэж яах. Ах чинь нэг өөрөө ороод сэсэс тараад нэг төрүүлсэн шүү дээ. Төрүүний шагналч бас хөөрхөн эдэнс ороод ирдэг гэсэн чинь манай ах гэжээс хүүдээ дуугаа авчих нэг жишээ. Бүхэл юус таарсан хүүдээ өгнө л. Гоё юм энийг хүүдээ өгч. Танах бол том болсон багтаа 10 дэлхийн аваргаар бид нэр ташууд нэг ихэр өгч ирсэн мэсэн шүү. Би бага ярьж байна. Манай баг чинь одоо сая 6 орж байгаа. Нөгөө бөмбөрч нь бөмбөрч. Жохон ч том болсон юм шиг. Тэр бүр том болсон. За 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 манай гэрүүлч яах вэ? Одоо ярианд орё. Манай гэрүүлч яах вэ? Түг арааг уудсан байна. Тийм байх. За уудсан. Дэмжиж байгаа Испани өнөөдөр тоглоно. Өнөөдөр одоо Польш энэ спонч хаанхтай байна. Слаг таа. Слаг таа баг тий. Гэтэ энэ чи хоёр хэн тэмцсэн явж байгаа болов уу тий. Айгу хариуцлагатай тоглож байгаа юм байна. Жохон үлбүр байгаа даа. Үлбүр байгаа. Тэгэд 11 алдсан. 11 алдсан юм. Нэрэл хийн штэ тий. 100% жоох хэцүү байгаа. Өнөөдөр яг хаа том юм үзсэн хүмүүс ч. Нэг аврагуд нэг бэлтгэлгүй орж ирээд нэг тий. Нэг хоёр хүний таван дээр нэг хөдрөөс чихрал хүмүүс өөний явахгүй маа гэж бэлтгэл хангалт гарч ирээд нэг чухал юм дээр бас яг юм тий. Залуучуудын өвдөж чирж явах тас л байж лээ тий. Би нэг жүжигчтээс ингээд нөгөө яг нь спорт сонирхдаг жүжигчд бас цөөхөн байдаг байхгүй юу? Тэгээ ялангуяа нэг спорт хэд дундаа бүр хөлбөмбөг сонирхдаг хэдтэйгээ би бол яг жүжигчтээс их ойрхон одоо маа Цомо, Барса за тэгээ их баяр гэл яг энэ хөлбөмбөг сонирхдагуд нэг цөөхөн сонирхт бүгдээ сонирхдаг байх түр мэддгүүд нь гэж ярил л да тийм. Тэгээ Цомо одоо их одоо юу гэдгийг ойр байдаг яг тэгэхээр би ч өөрөнгө хөлбөмбөгийн Монголын хөлбөмбөгийн холбоонд бас олон жил ажилласан. Атшиа юу таа чи. Үгүй одоо л амбассадор гэж явж байгаа. Өмнө бол би ч менежер нөлөө шүү дээ. Яг тэгээд бас асуудлаас болоод хөлбөмбөгийн холбоонд гарч исэн марж исэн түүхүүд бол бий даа. Тэрийг бол яриад яг хөө зүгээр том арга хэмжээ том тоглолт муутуулах ч юм уу цомоо маань сэтгэлээсээ ирээл гоё. Манай одоо шгшээгээ дэмжээл тэр гоё уур амьсгалыг бий болгоол хэнтэрсэн хүмүүсийн гоё бас баярлууллал ингээл айгүй итгэвчтэй тийм байдаг байхгүй юм цомоо. Тэрэнд айгүй дуртай. Тэгээд сүүлийн үед манай үндэсний шгшээ өгт ажгүй явж байгаа. Сая ингээд анхудаа дэлхийд одоо биш Монголын хөлбөмбөгийн холбооны түүхэнд анхудаа урдсан шатны 2 дахь шат руу орлоо шүү дээ. 2 дахь шатанд бүр томчуултаа одоо Японы понтоо яг хэдийгээр 14-0-оор босуулсан гэсэн чинь тэр хүмүүстэй энэ зэрэгцээ тоглоно гэдэг чинь бол амар том амжилт байхгүй юу тийм. Тэгээд тэгээс чамлахаар чангатга. Би өөрөө нөгөө минимар явж тоглоход цуг явсан юм. Тэгээд дүүнер маань тэнд нэг айгүй сайн тоглосон уу гэдэг. Муха азгүй нэг гол алдаад 1-0-оор хажигдвал. Гэхдээ Монголд бол хажицсан байсан шүү дээ. 1-0 2-1-ээр хажицсан ч байлаа тийм. Тэгээд оройн нөгөө дүүнерийг гапиг явуулж хагаад чи яа юу гэдэг. Тэгээд дүүнерийг авч үзээ сэтгэл санаагийн засах гэж бүтэн багаар нь дайлаад нэг баг дайлахад бол нэг $1,000 орчим болдог юм байл юм шээс. Тийм. Ганх ухта галууд тарах хэрэгтэй хан шүү дээ. Хөргөнд дайлчихсан шүү дээ. Биш дайлсан. Тэг яах вэ гэж. Хоёулаа нөгөө Аргентин Бразил хоёр их те. Шууны үр дээ. А тийм тийм. Юус биеч ганцараа те. Юус ганцараа явчихсан. Явах юм. Яг нөгөө нэг явна гэж яагаад нэг аялал эхлэхэд мангар болоод байж байгаа те. Явах ганцараа байх. Яг тэр шиг болохоор би чинь Месси тэгээ бүр Неймар байж байгаа. Лагууд бүгд тэрээ. Энэ хоёр би чинь яг амдэр наарыг ганцаархнаа гараад өгчихсэн. Тэгээл гэсэн нэг юм Аргентин гэсэн бодоод Жерси юмсад гадуур нь Барса гэсэн цамц өмссөн. Хятадын Аргентиний фенүүдтэй зураг мөрөг авах болсон ойрлцсон байсан чинь. Хөөе гээд ингээ харсан ханх байх. Тэр эднийхэнтэй нэг узбек хаалтанд жоох уусан дайсан дайсан. Ганхуутай гадаад дахраар тийм хүмүүс нь гадаад дахраар түү энд юу хийж байгаач ганхуу аа чи явж байгаа юм уу? Аа за зөв ерөөсөө тийм Монгол дарж байгаа юм шиг яат юм шиг үлээ шин хараад байна. Хүмүүс хөөрдөг шүү дээ. Ах шин хорн гарцсан. Оо миний дүү явж байгаа юм ба за. Би шиг яваа тоо гэдэг ячтай. Тэгэд үндэсний шгшээ багийн гоё дэмждэг. Тэгэд шгшээ маань бол энэ жил одоо чамлахаар чангадаг хамгийн гол нь одоо хятад бол Азийн аврагд бас шатныхаа юм шууд орхоор олчлоо тий тэр айгуул ажиг боллоо. Тэгээд ер нь бол их тунд ажиг яваа шүү. Тэгээд дараа нь ч энэ ковид гээд одоо хэдүүлээ суулгаж муулаж нэ тэр акс макс гэж явахгүй болохгүй болчиход тий. Яг нэг нэг 3-аар гарч байгаа багуд нэг бөмбөд тоолж гарч байгаа шээ. Тэр шиг байна. Тэгээд тийш үлдчихэж байгаа. Тий. Аливаа юм ерөөсөө нөгөө том юм үзнэ гэж хөвчлээ их байна. Уурш. Улстаалаад гэдэг одоо
тамирчтай дэж бүх шиг шүү дээ. Дэлхийн нэг юм үзээд нөгөө нүд нээгдэнэ гэж ярьдаг тийм. Тэрэн шиг манайх бол яг энэ одоо Азад орох ирэх бол хамгийн чухал ирэх юм. Сая одоо Киргизийг 1-0-оор манай Мичгигийн гой голоор бас орлоо шээ. Тэр Цэндэ Явшийн дамжуулт мэнжуулт бол бас л уу бас класс гой харагдчихлаа шүү дээ. Яг л одоо Премьер Лиг энэ тэр эсвэл Европын авраг одоо үзэж байгаа юм шиг л гой харагдчихлаа шүү дээ. Бид нэг анх байх таар нэг пост байгаа шүү дээ. Бид нар ажил ярих гээд ахын студ руу яваад ордог байхгүй яад гэдэг нь яваад орсон чинь ах чи юу ажил тэнцчихсэн. Аа ингэ хөлөн бүг яг хэд төр үндэсний юм гарч байгаа үед бол ах та юу ч яриад хэрэггүй юм. Тэнд одоо хитэн цасны халтур орсон чинь хөдлөхгүй шүү дээ. Тэгээ бид нар ч зөв хөлөн бүргөө болоо. Оо тиймс бүгд нэрэ хөлөн бүг чинь хөлмгөө үзээ дараа нь уугаа тэмдэглээд баралсан юм. Цомах Европ ёргийн хэд тооноос үдчих юм. Та ч одоо Испани фанатик би 2000-ад оны дундуур л одоо мэдчихсэн даа. Тий. Чамаг сэнийгт багтал те. Юу яд юм а? Тэр чинь ингэдэ манай гайсийн чинь хөлөн бүг айгүй сайн үзсэн. Тэгээд бид нар ч нэг уран бүтээл нэгдүгээр нэгдэл гэж байгууллаа. Сайн уу амьдрал нь кино мөнөө гэдэг нэг юм фракц болоод төдөр хоролт нэг байр төрөлдөг аахгүй. Тэр чи одоо 2009 он тий 9 7 8 он баггүй. Тэгэл нөгөөд шүн ингээ хөлөн би тэр хөлт хөлөн бүг ойлгохгүй. CCTV 5 мав 50-аар ингээ нэг юм ирээ ирээ уцтай хүмүүс гүүгэл яг тийм ойлголттой юм байхгүй. Тэгээ суудсан чинь манайх өнөөдөрс талан болно болго хоол бэлдээ бүүнөрөө суугаал ингээ үздэг. Тэгээ дунднаас мэддэг ч юм шиг мэддгүй ч юм шиг суухгүй юу. Суугаал үздсэн чи тэгээд за юу яах юм? Цом алиг дэмждэг хэрн. Би ч нэг дэмждэг юм басна. Челси Барса хоёр тоглож байдаг байхгүй. Тэгсэн чинь гайсын лаг байх чинь Челси гэл уугаах Барса гэл бүү юм болдог. Тэгээ би ингээ хард сууж байгаа Цом аль дэмжих юм бэ? За би энэ Монголын далбааш хувцтай багийн дэмжлэг гэдэг өгөх. Маснас чи хөх улаан. Тийм тийм. Тэгээ ингэ чи жоохон нүд нэгдээд ингээд харсан. Тэнд чи бүр ие бурхан байна. Ганцхан улсын өдөмш танди. Бразил. Монгол Чикаго бүүсийг таньдаг шиг. Бразил. Тэгсэн Роналдиньо дунд нь явж байгаа гэх. Тэгээ тэр өдөр нэг юм ханцуугаа барьцсан нэг юм урт устай тэ нэг юм хөлөн бөгчин гэхэргүй нэг юм нэг хайрламаар нэг юм залуу явжсан бөх юм мохор амар таш. За тэгээд л Барсаар юус эргэлт үзэлтгүй орсон. Тэгээд тэр жилээс ч яаж нэг хүмүүс таньдаг болж байгаа. Барсад чи Инеста, Шави, Пуйол гэдэг яа бурхан минь амар амтд. Тэгээд үзсэн тэрний нэг ойрхон болсон 8 оны Европын авраг багхгүй. 8 оны Европын авраг байна тийм ээ. Тэгээд тэр чинээс амар үздэг бөөнөрөө суул. Тэр үеэс ч Европ явар Монголд жоохон сансаас татчихсан. Анхны Европ явар дамжуулсан. Дамжуулсан. Тэгэл бөөнөрөө суугаад ваа гэж үзсэн чинь Испани маань авраг болчихдөг. Тэгээ тэрнийхээ дараа 10 онд тэр 8 оноос олж үзсэн ба шүү дээ. 8 онд авраг болдог. Цум ах чинь урд нь сагсны лиг би тайлбарлаж байсан үд байнг үздэг юм шиг. Спорт ямар тэмцээн байнг үздэг. Над руу хэрдэн сагс ярддаг ус чинь Барса Испани дэмждэг болсноос шүү. Баян хөлөн байх ус. Өнөөдөр ямар тоглолтой манайха яах гэж байна. Юугаа мэдэхгүй. Ер нь бол ингээд спортын дуртай хүмүүс ганц хөлөн бүг сагсч биш бүх юм үздэг болчих. Үзээвчих. Одоо би бол F1-ийг бол одоо жишээл байнга үзэн. За тэгэл мэдээж Монголынхаа зодоо одоо зохиончдыг бол бүгдийг нь үзэн. За тэгэл одоо сүүлдээ жүдо хин тайлбарлахаас бас их шалтгаалт гин тээ. Манай жүдогийн хин сэлрээ орж ирэл тэгэл хүн болгон жүдон дуртай болоо чинь ойлгож икчих юм чи нөгөө мэг техн яадаг үлээ шижигч мөр аюу гой тайлбарлах тий. Тэгэл ирэхээр бүх гой тоглолтыг үзэх дуртай болчихсон юм биш үү? Цаг одоо энэ ингээл King Talk гэж бас ингээл холцсон тийм. Бас ингээл спортын бүх юмыг. Тийм манай. Одоо төгсөө машин тоглолт гэж юм биш нэ тийм. Нэрээ хинтэй тоглохоор үлдсэн. Төгсөө одоо юу яатсан байсан юм? Нөгөө яг жингийнхэн бүс хамгаалах алдсан нөгөө гарераас л нь холбоо шахт юм байна. Тоглох гэсэн чинь тоглохгүй жин өсч байгаа юм байна. Тэгэнгүүт нэг дээр байгаа, хоёр дээр байгаа, төсөөч хоёр дээр үлдсэн. Ранкт нөхөртөө бүсний төлөө тоглохоор болсон чинь нөгөө нөхөр бас тоглолтоо зүтэлсэн чинь дээд жинд нь бас нэг авраг шахаанд ороод нэг ялгатаагүй явж байгаа нөхртөө үзэхээр WBA үзэхээр болсон чинь төгсцөх саналыг хүлээгээд авцгаач төр урж өдөр ороод тэгээд шууд тийм болж яваад байсан. Тоглолт одоо ерөөс нь 7 8 хоногийн дараа болно. Тэгээд үтгийн хурдно. Ер нь бэлтгэл нь ангатцсан. Тэгээд нөгөө хүлээж авах уугүй промотор тоглож болно гэдэг төр аврагын төлөө. Энэ айгүй чухал тоглолт болно. Тэгээд нэг хожигдчихсан тэр хинд хожигдчихсан. Тэгээд бид нар нөгөө ингээд байж идэг. Тэгээд яг бадруухан бидэд чинь өнөрөө ингээд дүүгээ дэмжээл Америк руу бас тоглолт төрлөнд бид нар яваалс одоо ковид явуулчих юм чи тээ сайхан тоглолттой байгаад ер нь спорт өөрөө энэ бухимдалтай стресстэй энэ байгаа үед хүнд айгүй гоо ирч хүч өгөх юм аа бидэнд нэг юм наалдахгүй ч гэсэн мөртөө тэнд их ардлт нь их орон явж байгаа одоо жишээ нь ганх бахын тэр нөгөө Монголын хөлөн бүг гэж ярьж байгаа даа тээ Монголын хөлөн бүг хожигдчихсэн ч гэсэн тэр нэг муулж байгаа хүмүүст нь ороод хэрэлдэхэд ч амттай байдаг тийм. Мессиг өмөрөөд нэг хүнтэй хэрэлдэхэд хэцүү байдаг шүү дээ. Сүүлд яг нэг тулаад ингэж өгсгөр тийм. За шивд нэр одоо энэ Мессиг ийм хаавса Аргентины нөхрийн төлөө гэдэг тийм. Нэг хоёр Монголын төлөө. Тийм хоёр Монгол. А тэг чи яг Монгол хүн гэдэг цаана нэг өөр юм байна гэдэг тийм. Тэр гахалтаа.
Монголын шигэн тоглолт үзчихэд монголчуудаа муудалцах бас нэг ажил гардаг шээ. Наадгаа суулга муудалцах. Манайхан ч нөгөө үндэсний бүхэн үзэж байгаа юм шиг тэр одоо гадвах ханхуу хатаа нам дууддаг байхгүй юу? Зоом чин сагсан дээр очиж сэвдэг шиг. Ахнарын бид нар яг зүг байхгүй. Тэр чинь нэг юм зэрэгтлийг давалгаалдаг хүмүүс заавалчгүй анх өгч явах хөлбөмбө байсан байх байхгүй юу? Тэнгүүт маань усч бол мөнөөрөө Монгол, Монгол аль заавал явлаа гэдэг. Тэр чинь нөгөө ягаад үзэгчдийг 12-т тоглогч гэдэг чинь айгүй чухал байгаа байхгүй юу? За одоо энэ ковидос болоод 12 тоглогч гэж байхгүй болчлоо тий. Одоо сая зоч уг нь бол зочин баг нь өөрийнхөө талбар дээр шогж байгаа ч гэдэг. Одоо бүр сүлдө бүр ингэж бүр замаа алдсан боллоо л дээ тий. Амар чухал гоо энэ спорт тий. Тэгэхээр энэ спортыг одоо үнэхээр гоё тэр тусам багийн спорт гэдэг зүйл өөрөө энэ сагсны одоо бид нар чи би нэг манайх бидний менежер насан дорндын дайрсан. Ингээ багтай байгаад ингээ харахаар тэр багийн спорт гэдэг юм спорт руу орсон хүүхдийн заавал спортын хүн болохгүй ч гэсэн гараад амьдралд өөр салбарт орох гэж байгаа. Тэрний тэмдэг чадвар, бие авч явах чадвар, бидтэй хамтарч ажиллах чадвар. Одоо Японы сургууль бүр багаас нь заавал нэг багийн спорт хүүхдийг оруулт. Шууд оруулт. Заавал бүр авиаста байна, авиаскгүй байна. Тэрэнд мундаг тамирчин болох уу болохгүй нэг чухал юм шүү. Тэгэх гол нь багаар хамт тоглох, хамт одоо байх нэг нэгнийхээ төлөө байх гэдэг тэр сэтгэл зүйд тэндээс л авч шүү. Тийм ч болохгүй. Манай одоо ер нь бол одоо өөжгийн хэний номер гэдэг бас манай үеийн бас класс солигтарч байна л даа. Ахтар суу одоо шарааг хамлагтай байгаа манай АТК нэг хүү төрөл бидрээс төрүүл болчихгүй нэг хүүхэд ингээд өсвөл нэг хүн боддгийн юм л энэ арай сонсголын шал өргөл өөрөө нэг хөгжмийн юм болох сонсголын шал өргөл аврын мөрөдл нэг хөгжмийн юм болох чигээ бодоо сайхан бид нэг уулзаг байж байгаа студиэр очиж уулзсан чи ахуулын бүх юм болох нөгөө хүүхэд нь бүр аюу авьяастай тэгээд би нөгөө дэрэнгийн чукатаа ярьж байгаа дэрэнд бүр багаас нь оруулчихгүй одоо дэрэнгийн нэг номын тоглогч тэгээ бүх гол нь хийж байна. Сая ч нөө урагшаага явж тоглоод яг энэ нөгөө нодлон Уханд нөгөө ковид эхлэхэд яг Уханд байсан го манай шигшээ багийн хүмүүс ч гэсэн. Тийм гэсэн тий. Тэгээ яг тэр чинь бүр яг Ухаан хаадаг дээрнд гараад бүр ч айгүй нэг хоёрын зөрөөтэй амьдсан ш түрхээ амьд. Тэгээ энэ ч одоо наашааш гадагшаа тоцчоо явж тоглоод айгүй мундаг байгаа ш та. Би зүгээр Габийн цэцтэй ярьж байгаа ч та тэр Пушкаш академик тийм рүү явуулчих гээд бас хөөцөлтөө л өгнө. Тэгээ авис үнхээр авис төгс шүү манай. Манай одоо тэгээ хөгжимчний хөвгтөл заавал хөгжимчин бол галгүй л дээ тийм. Тэгээ үнхээр ависны үүнд бид хэлсэн заавал гэмүүд сайн цааш ахад хөвгтөө болсоо. Тэрийгэл чи наадхад одоо хөгжимчин бол одоо энийг бол хөлмөгчин болгоё шүүгээд хоёлаа тоглолцсон байна. Би тэгээд энэ хөлмөгийн одоо ахын хөгжилд одоо би энэ синий телевизийг айгүй том хувь нэмэр оруулсан гэж боддог байхгүй тийм. Яг тэгэхээр одоо манай энэ нөгөө үндэсний телевизийн нэг юм уу баяраа ахмах байж та өөрөө хөлбөмбө тоглоддог байсан. Тэд нар нэг тайм тайм мэдээ гаргадаг байлаа шүү дээ. Аа би энэ одоо Тамир гэж хүнд бид нараас талархах. Нөгөө тэгэхгүй яг Тамираа бол Тамир гэж хүн бол одоо бичлэгээр ч гэсэн тийм тэр энэ биеийн тоглолтуудыг дэлхийн хөлбөмбөгийг үзүүлдэг юм уу байсан. Тэгэхээр сүүлд синий телевиз байгуулагдчих. Тэр би энэ амрааг бодд юм аа. Энд сэтгэл дээр суугаалаа шүү дээ. Амраа энэ Батсаа манай Батка одоо энэ хэд балж аахын тайлбарлагч байна тийм анх юм дэлхий аварга авлаа тийм тэгэл гарч ирсэн тэгэл юм жоохон гэлжгийн суулттай төв яратай нэг нөхөрл орж ирсэн нэг хэсэг алгасаа евро гэсэн централ телевиз гэсэн чи амраа дахиад гаргасан нэг юм хуучин шиг л чи ороод ирсэн чи жагадаад байгаа гэсэн ирсэн нэхгүй юм хөлөмбөгийн тайлбарлаж байгаа хүний таалагддаг бүх хүмүүс нэгдсэн тэр маш гоё аа мөн санагдчихаг. Тэгэхээр одоо яг би нэг ихэд гадны тайлбартай хөлмөг үзэж байгаа шүү дээ. Орсын тайлбар одоо алдтаа тайлбарсан зөндөө байгаа шүү дээ. Тэдний тайлбарыг үзэж юм. За англиуд яаж тайлбарлаж чинь. За Америкууд яаж тайлбарлаж чинь гэдэг сонсоод. Тэгээ монголчуудаа ингэ харьцуулдаг байхгүй. Ямар манайх бол хамаагүй гоё. Тэд нар чинь бол одоо балжаа хийн чинь гоё түүх мүүх тэр чинь ингэс наач ингэс мах хитэнд ингэс юм ямар ч тийм яриа байхгүй шүү. Месси. За тэндээ авлаа. Роналдо тэгдлээ. Тэг кик тэглээ авлаа. Тактик мангтайч баг ярахгүй. Энэ гоё диктор оолоо. Тэгээд авто ганц хоёр мэрнэл дээ нэг гоё хоолоо. Тэг мангар уйлахтай. А Монголыг үзэхэр одоо ингээ бүр сүлдээ энэ дэч ингээ бодагцлалт ус. За өнөөдөр ч гэсэн за балжаа ороосоо эсвэл заяа ороосоо эсвэл жижиг ороосоо ч гэдэг юм үү те ингээ нэг чинь. Тэг Монголчуудын тайлбар нь илүү баян. Одоо ингээ харьцуулахар тийм баг. Манайхан яг мэдээж бас үзэслээ баг. Тэг харьцуулаад үзэх юм бол энэ нийтийн тайлбар бол хамгийн гоё шүү. Юу нэг тайлбар тийм шүү. Яг оо айгүй уйлахтай. Яг нэг гэхдээ яг тэр нэг тийм бас стандарт байх шиг байгаа. Зүгээр тэнд бол тэгж яриг үл ярина л та зүгээр ярьж болдгоо баг. Яг л цаанаасаа ийм багцтай шүү. Ингэж тайлбарлалаа гэдэг нэг тийм одоо олон жилийн төсөнд хөөхтэй юм шиг стандарт бол байгаа. Зүгээр манай тайлбар бол хамаагүй гоё. Одоо ингээ Монгол тайлбартаа үзээр байгаа одоо өөр ингээ тайлбартай байх бол үзэх ингээ сонин уйлахтай мэдхтэй санагдав. Нэгэнд үдцсэн байна. Тийм нэг тийм тийм. Тэгээд энэ дэх ингээл маазгнал Тэмээ балжаагч бас аяа баяа бас манай маань анхуу тэгж байгаа даа энэ төр бас баярлж баярлаа. Ой ой ой. Аа тэр одоо монголчууд нөгөө нэг цөөхөлөө мөрт яг таны тайлбар дээр багхгүй. Нөгөө
Фабио Канаваро ирсэн шүү дээ Монголд тий. Канаваро ч Канаваро ирсэн, танаа Деку ирсэн. Деку ирсэн. Деку гэрхэд хайцсан байсан. Деку дээр би ч байгаагүй. Ань одоо би жоо гайхах нэг Барсагийн. Би ч одоо хөдөө мөдөө явцсан байсан юм аа. Би ч бас их хөв тавлантай гэж боддөө өөрөө. Ингээд яг юм хөтлөөд ингээд жоохон гарч байгаа үед чи Чаки Чан ирлээ тий. Талба дээр Чаки Чан гүүж хурж ирэл анхны ухтан амлалтын шоуг би хөтлөж байгаа юм тий. Чаки Чан та сууг ингээд гайхаад гэж багасаа нөгөө ундааны шил авчихгүй киног киног үзүүлсэн тий. Тэгээ ингээд үйдсэн чи дараа Паби Канаваро ирлээ, тэрийг хөтлөө. Дуайт Ховард Монголд ирлээ, бүх өргөн тэрийг хөтлөө. А Милани домог Брези ирлээ тий. Брези ирэхэд Брезигийн шоуг хөтлөө. Ганцхан Деку хөтлөөгөө байхгүй. Тэгэхэд ахаа ингэж Декутэй чинь бид нар бүр тоглоод заа байл уу? Би байгаагүйс. Бид нар тоглоод Битолин Деку хөтлөж эсрэг баг болцсон. Нөгөө чинь намайг дэгээд мэгээд гад хараад татаж ботлоо. Сүлдээ шоу болоод тий. Тэг чи бас гоё гохтой чинь. Тэр домогтой ингээл тэр нөхөр намайг дэгээд дрэс мэсс сулгаагаар тэг бөө инээд манайд нь болов. Тааш яаж ч гэдэг давуу тал ихтэйл дээ. Явуулын нэгтэй чи ингээл сэтгэлийн хөдөлгөөр юм Хөрнийх нь жоохон сонсдог мэддэг хэлэн ярьчихсан. Тэнгүү тах тэр Паби Канаваро ирэхэд драмын театрын урд талд бүгд үтэн стандартыг монголчууд ойлгуулж байгаа тийм. Тайгер таамт тийм нөгөө пут пут тийм. Тэгвэл тэрний сурчлагаар ирж байгаа ш. Тэгэхэд ингээд дараа нь хүлээ авалтан дээр манай айрч болоогүй юу? Тийм. Тэгэхэд ийм байх хэвчээ, ийм байх хэвчээ. Тэгээд би тэгээд тэнд талбад ирэх юм хөтлөхөд над дээр нэг хоёр Сингапур, нэг Англи нөхөр хурж ирд ингээд ярьж. Би ч нөгөө нэг энэ тэнд чал тийм үү. Юу гэсэн таа намж ойлгохсоо өөрөөр ингээд шаачлаа гэж ойлгоцсон явж байгаад. Адын бүгд стандарт ярьж гэлж байгаа байхгүй тий. Чи ингэ тэтэн секунд ярина. Чи энд хамаагүй ингэж болохгүй. Чи ингэ Канаваро хамаагүй зовоож болохгүй ингэж болохгүй гэдэг. Амар юм хэцүү юм гаргаж ирэв. Тэгээ би чи окей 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 гэж ороод яг микрофон аваад гараад маань дүрэн байхгүй. Утгатай байгаа юм чи. Гусаа сүулдэ Канаварогийн ингээд зэрэглээ ингүүлээд ирсэн чинь нөх сүулдээс оройн банкет дээрээс нөгөө хоёр хэсэгсэн. Хэсэгсэн ах гэж байна. Гэтэ бас болоо болсон гэсэн. Тэгээ гоё ясаа л гэж байгаа юм шиг. Канаваро дээр чинь юм ямар гоо сүрприз болд юм шиг тий. Манай Монголын нэгтлүүлж Бээжинд оноо юу Олимпийн тоглолт үзэж байгаа. Тамишаас гаруус авах авах гэж чаддгүй шүү дээ тий. Тэгсэн чинь нэг зурлаа чинь шууд татаа гаргаад чи мессиг татаа гаргаад ирчихсэн. Тэгээ мессигээс ТВ тавих нэг эдэм нууд ярьжлага авцсан. Нөгөө чи мэдхгүй хэзээ ч тэгж байгаагүй. Мэдхгүй юм чи. Нөгөө мессиг гайхаа тэгээ шууд асуултыг асуусан шүү дээ ариул дүр. Мессигийн гаруус авцсан бол. Тэг чи манай Монголын зурлаа шууд татаа гаргаад чинь. Нөгөө Монголд өгдөг шүү. Би тэгээ тэрэн дээр ийм юм боцсоох. Ганх энэ бас давхар нэг урлагтайгаа холбоотой ч үт юм те. Бид нар шиг нэг тайсан дээр гарахад ерөнхийдөө бол хүн танихгүй байх үед бид нар ингээд одоо тэр их сүйл ойлгож байгаа юм. Гарч ирээд ямар зэрэгтэл төр би эхний миний мэдлэгээр би тэр зэрэгтэл өөрөө шууд анхаарал хандуулах хэрэгтэй тийм байх. Тэгэхгүй намайг тэл тоохгүй эхнээс тоохгүй тоохгүй. Тэгээ би бодж бодож байгаа Канаваротой яаж уулзах гэхээр юуны уртлал арын шуурлын талбар дээр би гарч ихтэй дэр нөө ислам дээр нь байдаг нэг дэлхийн аврын дараа гарсан реклам байдаг шүү. Канаваро дэлхийн шилдэг болсон дараа нэг реклам явуулсан шүү. Тэр дууных хэсгээс дуулдаг байхгүй. Ти капитано. А тийм дий дий дий. Тэрийг бүр ингэ бэлдээ. Би шиг өөр хилний мэдлэг жоох хэцүү. Ахтайгаа битэр чин ятгч нарыг үзэн штэ. Тэгэл ингэ жоо би өөдөө сонсоод бэлдээ. Бүр дууг нь чейслээд би гарч ирэл микрофон аваа шууд Канаваро руу заагаад яад болсоох. Тэгсэн чи тэр нөхөр чин тэ тэгсэн нэгсэн. Сангасан. Ой. Тэгэл би чи шууд задгараад эй my friend гэж хэлчихэв. Үзэн стил рүү. Тэгчих яах асуудал гол үзтэй. Тэгсэн тэгсэн. Тааш бас Канаваротой ингээл тэгээж би ирсэн бүгдэнтэй л тоглосон. Тэр бас гоё гоё зөө явж байгаа тэр юу хүүхдүүд тоглож чи хүүхдүүд дунд ороод тоглоод тэр шорон дээр. Тэнийхэн бичлэгийг хийж ялаа. Манай за яг хүүхдүүд асуудаг би заяг синийх тохсон спортын одоо сэтгүүлч байхаас нь заяа сахис аягуун сайн тоглолт. Тэ чи заяа өөрөө яг үндсэн хөлн бөгч нь үү? Юу нөл хөлмөгч тийм байж та тий хөлн бүгч нь тэгээ заяагийн ингээд нэг юм ерөнхий энэ сошиал байгаад байгаа сошиал гарчсан цагаас шиг хандлагыг харахаар хөлн бүгийн төлөө зүгээр өнөөдрийн ганц нэгэн одоо бачуурсан юмнууд байгаад байгаа ш нь маш удаан энэ хөлн бүгийн хөшлийн төлөө их зомнаад байгаа анзаардаг байхгүй тэгэхээр айгүй гоё тэгэд сая яваа сурчаад юугаар сурч юу спорт менежментэр мастер хамгийн зөв юм байна яг одоо дуртай юм хүн бол юу дуртай ямаа зэрэг зэрэг гэж байхгүй шүү дээ тэгэхээр сая манах тэгээд одоо монголын шигшээд шиг ингээд киргизтэй тоглоод сайн нөлөө ажиллаа шүү дээ аа киргизийн рангч нь одоо баг дэлхийд 101 2 байна уу 99 баг тэрэг руу гоох шүү манах ч бол бүр 170 итрүүгээ одоо хөвөрөл байгаад 80 итрийн байдаг шүү дээ Тэгэхэд тэр багийг ингээд бас бид нар 1-0-ээр хоцож чадчих байгаа байхгүй тий. Боломж байна. Тийм боломж байна. А тэгээд дээрэс нь тэр Киргиз чинь нөгөө анх тэр Киргизийн ерөнхийлөгч чинь өөрөө хөлмөнд айгуу дуртай. Тэгээд Киргизийн хөлмөгийг өстө бүр маш богд хугацаанддаг. Бүгд одоо улсын дэмжлэгээр босгож ирсэн байхгүй юу? Хам тийм манай харамсалтай монголчууд бид нар энэ дээр гарч дарга нарт нь дандаа нэг тийм спорт сонирхдаг. Спорт одоо бид нар шиг ингэж шимтэж үздэггүй.
дандаа нэг жилийн жил нэг тиймэрхүү нөхцөлд ингээд гацсаар байгаа юм. Ялангуяа энэ багийн спортын гэр бүр байн горгцсон. Ганхгүй хэдэн гаргачихвал тий. Оо тэгвэл баллаа шүү дээ зүгээр. Ай юу төсвийнхээ бүх мөнгө авч спорт руу хийгээд тэгээд тэгээд хүмүүстээ тусгай байлтай. Сайн ганхгүй ахын уулсын. Энд чинь эргээд тэгээд тэр мөнгө чинь орж ирдэг байхгүй. Одоо жишээлбэл энэ чинь ганц спорт шүү. Одоо урлаг гэж одоо K-pop гэдэг одоо солонгосууд чинь зөвхөн тэр нэг BTS гэдэг тэр хамтлагч нь хэдэн тэрбум доллар оруулаад буцаад улстай оруулж ирж байгаа шүү дээ. А гэтээ тэр залуучуудын эхлээд тэр K-pop гэдэг урлагийг гаргаад дэмжээл улс нь дэмжээл дээшээ гаргаад ирж байгаа шүү дээ. Одоо одоохондоо жижигэрч гэсэн хүн хамтлаг хэдэн доллар оруулж ирэх вэ? Одоо сайн нэг ковид гэдэг юм л шүү дээ. Жинхэнэ муха садаа болсон. Манай Шотланд дот класууд хүн хамтлаг ирсэн шүү дээ. Өө өстө Шотландд битүү үдчихэж байгаа юм шүү дээ. Монголчууд үзээ. Монголчуудын хувьд амар бахархалтай. Монгол овцсон хүмүүс. Тэгээд Монгол хамтлаг тоглоо тий. Бид нэр даагад дуулаа тий. Тэгэхлээр Шотланд дот ч бүгдээрээ дартуулж байгаа юм шүү. Монголоор. Тэгэд яг тэг сонсох. Одоо хүн хамтлагийг бол одоо дүнгэж ин эхэллэн. Одоо ер нь бол цаашаа нөгөө хөгжим судлаачид экспертүүд ярьж байгаа бол маш амжилттай төрөх одоо энэ хамтлаг бол айгүй ойрхон байна гэдэг юм яриад байгаа шүү. Одоо чи ганцхан жишээ ярихад Armoring гэдэг Нюрнберг болдог тэр том рок фестивал. За тэр 3 өдөр үргэлжилдэг. 5 дахь хагасан бүтэнсэ өдөр. Өдөр 12 цагаас эхлээд шөнийн 1 цаг хүртэл явдаг. Тэгэд нэг хамтлаг 30 минут тоглох тийм эрхтэй, тийм зохион байгуулалттай байхгүй юу? Тэгээ Armoring-ийн хамгийн ихний өдөр буюу 5 дахь өдрийн хамгийн ихний хамтлаг нь хүн хамтлаг байхгүй юу? Тэр нь нэгсэндээ 10 өдрийн 12 цагт эхэлж байгаа гэсэн үг. 12:00 гэхэд хүн амтлаг тайзан дээр гарч байгаа. Амринг ингээ битүү дүүрэхэд 80 мянган хүн байдаг байхгүй юу? Тэгэхэд түүхэндээ амрингч одоо 81 оноос хойш явж байгаа юм рок фестивал байхгүй юу? Түүхэндээ анх удаа эхний амтлаг эхний өдөр тоглоход 80 мянгуудад өрссөн. Тэгээд тэр Нюрнбергийн мундаг Амринг гэдэг тэр одоо 80 мянган хүний стадионд ч хамгийн эхний амтлаг хамгийн түрүүнд гарсан мөртлөө битүү дүүргээл. Тэгэл дараа нь Шведийн хөлөө Финляндийн хөлөө хамтлаг гарсан чинь ч байхгүй болвол. Тийм үү. Тэгэхээр одоо энэ ковид л ингэ садаа болчих болохос шш. Хүү бол одоо Монголд бол маш их орлого оруулна. Намаг 2 жил Шотланд амьдрахад Глазгод 2 удаа ирдэг. Жил бол 2 удаа болд. Жил болгон битүү үзсэн. Шотландд Монголоор дуулдаг. Гоё юм л үү. Үзэхэд бол. Гоё. Шотланд бол ч ер нь их тийм монголчуу их сонин хүмүүс шүү дээ. Ер нь бол. Той төр юуг сонсчихсан би тайлбар явуулчихсан. Тартаан гэдэг нь хээвэд шүү дээ. Юу бүхэн дээ. Тэр нь бол Монгол Монголын татаараас гаралтай. Мөр монголчуудаас гаралтай. Хэмэлээ. Яг татаар гэж олон одоо Чехид бол татарска омачка гэдэг татарын одоо цагаан сүмс гэж байгаа. Тэгээд хоолн татаар гэдэг нэртэй тийм. Ер нь зөндөө байдаг юм уу? Гэтэл яг тэр Шотланд дээр юу бүгэл татаар гэхээр бас сонир могоос тийм. Хоёр жижиг том Википедиагийн асуултаас хоёр гой мэдээлэл. Цаас нэг Европын аврах гэж ярих гэжсэн юм чи. Би ч нэг хараа түлдэ бүр урлаг мурлаг болсон юм болоо явчихва. Европын аврах хөгжим болоо явцсан байж тээ. Их сайн ойлгож үзэхгүй. Гэхдээ яалтчгүй хөлбөмбөгийг бол нөгөө нэг урд нь ойлгодгүй байсан юм. Нэг бүтэн таньдаг хүмүүс таньдаг болоод тэгэхээр Премьер Лиг юуш таарсан ингээд тоглогчдын таньдаг болчихор ус үзэлдэдэг болчихсон. Тэгээ аврагуудын лиг гэж чухал тоглолтууд бүдэн үсэж байгаа. Тэгээ өөскөгөөсөө бол би бол класс фэн бол. Өөскөч аах өөскөгийн сүүфэл би ч өөскөг л ярьдаг. Өөскөч Челси гээд ярих байхгүй. Тэгээ би Челси аа за Челси чи яг эхнээс нь ингээд бүгд нэг нэрлээд байх байхгүй. Баахгүй ганцхан Дрогба. Тэгээ ганцхан Дрогба байж хад Дрогба Челсигээс Янгута юуны Туркийн Галатасарай руу явах гэсэн тий. Тэгсэн чинь над руу нэг орой залгаж чинь. Байна уу гэсч. Хамгийн амар цаалт нь Челси аврагуудын лигийн бас хас чатны амар тоолдож гэсэн чинь. Байна уу гэсч. Байна гэсэн чинь. Хөөе нөгөө Туркийн Галатасарай одоо хаагур тоглох уу? Хаан гарч ийн гэж. Нөгөө чи Дрогба явц Челси сонирм биш үү? Ань дэсто гац Дрогба тий. Тэгээ би цаамаа гац нэг юм асуумаар гэдэг. Би шийдэл бүр 98 онд Ливерпулийг дэмжиж явахдаа Ливерпул их муу байсан. Англиланд хожигддаг байсан. Та яг Барселона болон Испаниг яг дэлхийн топ багт дэмжиж эхэлсэн шүү дээ. Одоо уналт. Одоо ингээд уналтанд багт нь ямар хөө юм бэ? Юм санагдаж байна да. Ер нь бол юу яд юм бэлээ? Би тэр үгийг ойлгодгүй байсан. Нөгөө тасалжуулагч тоглогч нар бол явдаг тий. Аа фенүүд бол үлддэгэ тий. Үнэнч дэмжигчид нар бол үлддэг гэж одоо тэр үгийг ойлгодгүй байсан. Үнэхээр нэг тийм бэлээ. Сая одоо ингээд Месси явах шуум гарлаа шүү дээ. Одоо ингээд баг уналтанд ороод ингээд тасалжуулагч нар болохгүй тий. Ингээд уналтанд ороод яг Месси явлаа гэсэн шуум ингээд гарахад би яг өөрөөс асуусан байхгүй. За Месси явал цоом чи яах вэ? Месси яваад
Премьер Лигт очлоо гэхэд миний анхны үзсэн лиг чи өөрөө Испани Ла Лиг те. Ла Лиг л гоё дөхөх надаа. Бусд нь бол том тоглолтууд л гоё. Тэнгүүд Месси явангууд би одоо яг Мессиг дагаад Манчестер Сити ч юм уу те. Челси нэрөө яг л суусан баг. Челсид очивол би яах вэ? Эсвэл одоо PSG-д очивол яах вэ? Неймар минь авч явж лай болсон баг руу очивол яах вэ? За бүр болих. Мөнгө шүү дээ энэ чинь. Реал Мадрид очивол би яана. Би яаж Реалын жерси юмсо суух юм бэ? Тэгэхээр өөсөө худлаа юм байна. Тэгэхээр унсан ч босч дэмжээл явах юм биш хүн дагна гэж бол байхгүй л тэр бага л яг чи бага л даа гэж чи яг жинхэнэ фэн гэдэг тэр нэг одоо хаа би нэг гоё юм яриад байгаа нэг өөсгөө ганц дрогоо бүгд таньдаг гэдэгтэй адилхан би сая 3 жилийн өмнө Египт явахгүй юу одоо нэг үүрс тайлаараа тэгээд Египтийн нэг айгүй гоё тийм Осман гэдэг хотын резортонд очиод тэгээд тэнд яг Премьер Лиг одоо мэдээж Ливерпул тэн тоглож байгаа юм чи Премьер Лиг ууршиг Асван уу? Асван дооч тоглож байгаа. Тэнд аюу гай томор ингээ үзэж байгаа хөөс. Битүү арабууд ингээл уучламжтайгаа. Сүн чи харин тоглож байгаа Ливерпул тоглож байгаа 70 тэмнүүдэн дээр хэнийг салахыг суулгачих жоохгүй юу? Тэгсэн чин тэр зал тэр чигээр багц болсон. Салах суулгалт тийм бэлээ. Өмждөг юм бэлээ. Би ганцаараа тэнд үлдчихэж байгаа юм чи. Тийм бэлээ. Яг зөвхөн нэг хүний дагад бас одоо чи тийм бас тохиол байна л да. Манай шарахын хүү инхиод Жэнбэр орох бас магадлалтай. Магадлалтай байна. Айгүй орох юм тий. Инхиод орчих юм бол инхиодын сувглаар бас үздэхэй болж магадгүй ч юм. Инхиодыг гаргаач гэж нэрдэж магадгүй л юм. Тийм бах тий. Инхиод бол тийм магадлал байга юу? Байга шүү. Бага. Үнэхээр юм байгаа байхгүй. Зөө зөө. Тэр бол айгүй том зам нэгдэж байгаа. Дээр нь тэр одоо хэдтэй юм бэ инхиод? Жохон шүү дээ. 2002 уу 2000 чи 10 хэд тэр одоо нэг биеийн хөнгөлөл мөгжлөөр хамаагүй юу өндөр 2 м Монгол хөөгт хаад одоо тэр шиш айгуу чухал турах гэж шүү манай яг анддаггүй мэдэрч бас тэмтэлж байна тийм л байсан тийм л ёгч мөгч тийм л ийм юм уу тийм үү тэг Монгол хөөгтүүд бизлогоор ах задарч нь дуусаа мэдрэмж нь аймаг мэдрэмж нь аймаг ихе одоо тэр сургуультай хаа лидер нь болох гэж байна одоо тийм үү зөө санал бол ирээд эхэлсэн зөө тийм гоё байна хугацаа тэр сургуулийн лиг үуч мөр аймар юм NBA билж бас тийм хоорондоо кино манай зөндөл гэдэг үстэй тийм одоо тэр коллежийн хоорондын тэр тоглоомд нүүлч мөрөст алаан болт юм байна шээ. Тэр чинь Атлетико төрүүлчлөөр Реал төрүүлөө Атлетико Реал хоёрын нэг авралын финал болсон шээ. Би тэр үед чинь Хайнекнаас нэг уралдаан зарлаад лайкер өрсөлдөд ялцдаг байхгүй. Тэгээ намаа нэг спортын сэтгүүлч авч өгөөд би одоо хоёр Барсагийнхаа одоо хоёр дүн аваад бүтээр Ибиза арал руу юмсэсих Хайнекны зөвлөлтөд явдаг. Гэсэн Ибиза арал дээр Хайнек чинь Голландийн юм байна тий. Ибиза арал энийг юм аманд ингээд буудлаас онцоодоор авчичихвол буулгаад гэдэг баарын гэдэг аахгүй. Тэгсэн чинь яг тэрэн дээр ингээд үйдсэн чинь би чинь ингээд хамгийн гоё хувцас өмсчихэд байгаа шүү дээ. Би ингээд амар үнэтэй авсан цав цагаан гоё лого могото пологоо өмсөв л дээ. Амар гоё шорт өмсөв. Амар гоё ийм буудлын гутал мэтлээ өмсөв. Хамгийн ганган дээр тавиал орсон. Тэнд ингээд буус тэнд би зүгээр амьтан. Европ залуучууд юу вэ те? Тэр галлан залуучууд малуучууд зүгээр ингээд тэдний ингээд зүгээр ингээд тэр нүд хүмсэг царайны наачгийн гүдэтэй хүн би ч бас гайгууд орно шүү Монголд. Алга. Дандаа секс байх те. Тэгэл би ч ингээд бодоод нэг хідэн бие уугаа жоохон хаалчихгүй юу? Тэгээд ч юм тайзан дээр ингээд яг VIP байхгүй. 500 хүний VIP. Хайнкны VIP шоо. Тэгэл ингээд дуучт галландын дуучин моочнуулаал нэг хөтлөг шүнхээ гарч ирэх хөтлөгч нь мяа юм аа. Ерөнхийдөө ингээ хараадсэн чи тэр гой 500 VIP гоёгоо хүмүүс бацхгүй байгаа тох. Тэгэхээр би гарлаах. Хэд та зөрг ороод цэл хөтлөөдсэн чи ингээл тайз руу гарахдаа юм хаалт энэ тэрийг өргөөл юм тэгсэн хараалсэн чи нэг юм буурал толготой нэг юм хүмүүстэй гоё харцаал ингээл яг ингээл хүн авч зогсоогоод микро өгөөл өгүүлэл тэрийг продюсер нь болох шиг. Тэгэхээр би нэг хаалцсан байж очоод excuse me гэдэг. We are from нэг чи нэг мэдлээ. Okay, I'm Mongolia. Wow, Mongolia. Яг энэ би чамаг хэлдэг гэж бодсон гэдэг. Би ойлгочихж байгаа. Энд бас China мэнэ гэдэг. No, no, no. I'm Mongolia. Okay. Чи юу гэдэг вэ гэж байна? Actor гэхэл. Wow, comedy actor гэсэн. Wow, тэнгуут нах. Нэг дөрөв пи ууцсан чинь тэр талаан хэр дээр нэг гоё эзлэн хөдөлтөө тээ. Мик байгаад байдаг. Гой базмаар зэрэг л байгаад. Тэгэхээр би excuse me, please, mic. I'm MC. Үтсэн байжсэн үү? Нөгөө чинь нэг хүнтэй ингэ фа юмсан. Тэг чи овол хийж байгаа хүмүүс чинь хари л даа гэдэг. Ярьсан юм шиг. Окей. Уга гарч байгаа байхгүй. Тэг гарч ирээд би
Эй гэсэн чинь нэг уртлын хэд ингэж гарчаад нэг ингээл байхгүй. Тэнгүүт нь би эй гэнгээ ингээд бацаар гоод бүдгийн барангууд аа Монгол я зонгол я боо юм аас тэнд нэг юм шар бионс шиг үг явууцах. Залуучууд ингээд явгаар нь ингээс тэнгүүт нь all friends is I'm Beyonce fan of fan. I'm dream Beyonce. Jay-Z fuck Max. Тэнгүүт нь бүгднгийн бацхын тулд би ингээд нэг юм хийхээр бол тэнгүүт нь би бүгднгийн аргадаш өгөх дэвсүүлээ. Хей, хей гэсэн үг. Бүгд дэвсэн. Тэнгүүт нь яг дэвшээл эхлэнгүүт баран бэрэ баал, юу бэрэ баал, би баби, би ба. Гөхрөлдөө дуулаад ахаа тэгж бадчих үзлээ хилгүү. Тэгээд нөгөө солиорж байгаа нөгөө хүүхэн дуусаар агаад хүмүүс нэг зэрэг гаргаж ирээд барьж аваад. Beyonce, I know, Jay-Z, fuck Max. Гөхрөлдөө yes, mass. Гэсэн жаах ингэнэ. Би нөгөө ингээд хинглээд цомоо хоёрын ингээд wedding хоримд ирсэн та нарт баярлалаа маярлаа. Горка гэсэн жаах англиар тэрийг хэлж чадахгүй. Горка гэдэг чинь бүгд гахаа. Юу нү гэсэн чинь эндээс орсууд мэдэн. Англиар хэлж өгөөд ингэж орлиё гэсэн чинь бүгд ингэ хийсми горка мерка гэсэн чинь би нөгөө тэгш ингэж яхад газар дээр нь үсээ. Тэгээ шоу буугаад дуусаад ирсэн чинь галаан дуу чинь бид нар шиг хүмүүс. Төстэй гарлаа шүү дээ. Вэй, Монголиа, Чиста саяста. Ёо, Европод бол энэ гоё шүү дээ. Ямар тийм тэнд олоо монголчууд бид нар өөрсдөө тийм ичтэн мичдэг болохоос биш. Тийм юм шиг барахгүй шүү дээ. Тэр их гайв авч байгаа шүү дээ. Тэгэл би боолсон чинь галадууд гэж байгаа. Тэрийг хүмүүс нь өөрсдөө аягүй хүлээж гоё хүлээж авч байгаа шүү дээ. Хэл мэднүү, мэдэхгүй юу? Тэд нар бол чипухаа авахгүй тий. Тэгсэн чи буугаад ирсэн чинь VIP 2 хөлн бүгч нь тэр яг бидний VIP дээр ирж цуг бид нартай цуг шоуудах. Уг хэлэх тийм байсан. Тэгсэн тэр нь Реал Ливерпулийн домог хин хэлээ нэг юм гой залуу байлаа. Реал тоглолт. Бөгш юм уу залуу юм уу? Залуухан ер нь одоо энэ хин хэлмэрийн шүд Роналдо, Роналдино өдрийн үе. Чи таньда нэг юм гой залуу байлаа. Сами Хьюпи өдөр юм болов уу? Үгүй. Арай өөр Рамос юу гэдэг нэг тийм нэртэй хоёр залуу. Рису. Хоёлаар нөгөөт Реал тоглодог нэг юм өндөр юм том өмсгтэй. Тэг би нэрийг мартчих. Морентс Ер. Морентс. Морентс. А нөгөө нэг Ливерпулийн домбог гэдэг нэг юм царайлаг залуу. Царайлаг залуу. Тэр нэг юм бэлээ. Тэр хоёр чинь хоёлаа нөгөө Реал руу явсан юм шиг Ливерпулээс. Тэр хоёр хурж. Аа өвн ихгүй. Макмана маныг бол. Тэгээ зураг авахлаа. Тэгсэн чинь би ч нөгөө тайзан дээр гацсан чинь од болчихсон. Тэгээ тэрийг бач ууж моос ингэсэн чинь нөгөө их чинь ингээд хамгаалалтад орж иж байгаа хэрэг. Тэгээ ийм хаалтны араас хүмүүстэй юм уу яа. Нөгөө хүмүүс ингээд зураг мөрөг авахлаа. Хүмүүс нүүнд ингээд бөмбөм мөчлөөр гарсныг үг мөг хэлээд тайл ингэж юмгаар нэг аврагын лигийн цом бом бүр гэсэн зураг авахлаа. Ийм хаалт байсан чинь би өмнө тайзан дээр гараа батцсан байдсан. Нөгөө буурлахад өгөн дахиад гацчих. Тэгээ хамгаалж онгойлгох гэсэн. Би нэг хоёр шиг голдно гэсэн байх юм. Ер нь бол Хайникийн яг тэр ийм пари шоу хийхээр айгүй алдартай. Тэр нь бүр ингээд реклам дээр үртэл байдаг шүү дээ. Ер нь утгаар нь тоо. Тэгэхээр тэрхийн хамгийн томчлуулыг урилгаар амар их мөнгө зарж авчирдаг. Болж байгаа ч нэг лондон явсан. Хайникер явсан үү? Юугасаа мэдэхгүй. Тэг ганц тийм шоу биш ингээд үзэсгэлэн янз янз юм гойго юм зохион байгуул. Би ч нөгөө нэг хадтай шүү дээ. Яг нөгөө дэлхийн цомыг Монголд биш Монголд авчирсан шүү дээ. Яг кологоор дамжаад Казахстанаас Казахстан дээр онгосон дуугаад би эндээс нисээ юунд Астана очиод Астанагаас шүн дээр онгосонд нь суугаад онгосон дотор хөлн бүгд тоглолоо шүү дээ. Хөө тийм гэж байдгийг юм уу тийм үстэ. Хөлмөний талбаатай. Хөлмөний талбаатай онгосон. Тэгээд тэнд нь хөлн мөмөл юм уу тоглолоод хэлгэнэ. Тэгээд Монголд цомыг чи авчираад 5000 гаруй залуучуудыг хамт тэр цомтой зургийг авах гэж яг Шангрила доор нэг цом барилуулдаг. Амар их очиж. Амар гоож үзэл залуучуудын зураг. Тэр чинь бас зохион байгуулаад сайхан явлаа шүү. Тийм байлээ. Тэр шоугоор бол тэр гой гой юм хийж болох юм билээ те. Үгүй ээ процесс нь амархан юм биш нэг. Тэнт амч авах юм чинь юм бол. Тий. За за за. За ингээд манайхаа Look TV-тэй банк хамт байгаарай. Бүгдээрээ одоо ер нь бол гаруудсан дараа Look TV-ийн аппликейшнийг татаагүй хүн баг байхгүй байх гэж бодож байна. Тэгээд Look TV-г татсан тохиолдол бол ганц хөлбөмбө биш шүү дээ. Би одоо жишээлбэл гадагшаа тогшоо явахдаа бол ерөөсөө тэгэл Look TV-г үзчихсэн. Монголын бүх мэдээллийг бас Look TV-гээр л үзчихэж байгаа юм чинь тий. Тийм учраас Look TV-г өөрөөр хамт байгаараа тоглолтоор явьчихсан. Яг Look TV гаргаад үзээ сериал үзээд л. Нөгөө төч юу болсон бол гэдэг. Бид эднэр тэр айгүй хөжилтэй явсан тий. Яг төмшгээр багаара солонгос дуудаад дараа нь Америк дуудаад тэгээ ковид мовид болоо тэгээд явч чадаагүй шүү дээ. Уг нь бүгд Америк явъя гэж ярьжсэн шүү дээ. За за цаг бол цаг тэгээд дүүгээ ирсэнд маш их баярлалаа. Цаашдынх нь уран бүтээлд нь амжилт төсөө.
Өөсгөө тэгээд Галатасар болцсон нь байна. Галатасар аялдсан. Нүүд нь одоо хаа юм. Тэр гад агаад явчихсан юм байна. Тэр тайлцсан бохоо тэр өөрөө. Одоо тайлцсан. Тайлцсан хөлөн бөгөөцхөө. За за. За тэгээд үүгээр өнөөдрийнхөө подкаст бүгдээрээ өндөрлөе. Тэгээд дараагийн 7 өнөө хүртэл баяр та үзэгчтэй. За баяр та.